Жишээ бол би бидний биелэлт бол бас эхний нэг 2 сар бол би ерөөсөө багч юм гэж байна. Зүгээр сая 3 сарын эхний улирлын гүйцэтгэлийг одоо хараад бүр гараагүй. Харахад бол бодлогын төлөвийн 95 гэсэн. Яг одоохондоо төсвийн үндсэн төсвийн алдагдал дотоодын бүтээгдэхүүний 3%-аас дээш болсон тохиолдолд төсөв татна. 3 4 зүйлээс шалтгаалдаг гişүүдээр. Тэгэхээр тэр үндсэн шаардлага нь хангалттай байна. Улсын төсөвт орж ирэх орлого улирлын чанартайгаар алдагдаагүй. Тухайлбал нүүрснээс орох орлого хоёр дахин буурч зөвхөн өнгөрсөн онтой харьцуулахад 2-оос 3 дахин буурчхаад байна. Шил дээр нүүрсээ оруулах хангалтгүй байгаа. Гэтэл төсөв татварын төлөв үүсгэх засгийн газрын байдлыг Улсын хурлын байнгын дарга хүлээн зөвшөөрөх тухай. Энээс үүссэн алдагдал төстэй холбоотой нэмэлтийг үзэж бодоход тэднээс гараад эхэлж үзэх хэрэгтэй. Тэдний амааргүй гэж тэр учраас ямар шалтгаан байсан. Тэр шалтгаан нийгмийн нөхцөл байдал үүссэн юм уу гэдгийг үзэж Төсөв татварын нөхцөл үүссэн гэдгийг батлах мэт үйлдэл нийслэл дээр гарсан нийтийн ерөнхий хурлын төлөөлөлтөөс хуралдаж нийтийн татвар хийгээд ажилласан. Тэгэхээр нийслэл баахан мега төсөл хэрэгжүүлнэ гэж гэсэн энэ мөнгө хаа хамаагүй газар хуулиар нийтийн төсөв татвар хийчихсэн үү тарлал үүсгэв. Харин нөгөө талд нь алдагдaltaй төсөв баталсан гэж бодож борлогон тасалдаж алдагдал нь өссөөр хуулиар бичиж хошуу унжуулсан тайлбарыг оны төсөв засгийн газар хийж гэж байдгийг болгоомжид эргэлзээ юм байна. Хаврын чуулганаар татварын багц хуулийн өөрчлөлт яригдана. Олон нийтийн хувьд уг өөрчлөлтийг хийх дээр олон төрлийн санал гаргаж байна. Гэвч нөгөө талд нь татвар өөрчлөхөд үүсэх асуудлыг давхар судалж тогтоох шаардлага үүсжээ. Татвар буюу төр оршиж буй. Төр байгаа цаг татвар заавал байна. Татвар бол үнэ эрхлэлт үйлчлэлийн харьцаа. Харин татварыг хэрхэн ямар хэлбэрээр зохицуулах вэ гэдэг бол бодлогын асуудал. Гэтэл Монгол Улсын төсвийн бодлогын 90 орчим хувь нь зүүн хэсэг татвараас бүрэн хамааралтай байна.